Guys. Тэгээд Gaming Core тавтай морил. <coughs> Миний жоохон хоол өвчин байгаа болохоор жоохон бэлхэрч магадгүй. Тэгээ өнөөдрийн бичлэгээр Plant vs Parrot гэдэг нэг Jandel-ийн хийсэн тоглоом тоглох болно. <coughs> Тэгээ та нар харж байгаачлан би нэг хэсэг хөгжсөн. Бас би нэг юм микт олсон. Одоо энэ шинэ автодон дээр ийм босс алдаг за юу. Тэгээ боссоо алчингуутаа ийм reward авдаг. Би одоо энэ боссын ихэвчтэй жишээчлэн хоёр алж малаа те. Тэгээ Winter Rose King Lemon те. Ер нь гоё тоглоом. Ер нь. Э. Йой. За. Өнөөдөр giveaway хийнэ. Аа. Giveaway түү. Тэгээ. За, энэ Festive 67 giveaway хийнэ. 288 cox секундэд хийдэг. <coughs> Яа, энийг giveaway. Хэрвээ 10 like та болох юм бол giveaway шүү за. Та нар giveaway-нд оролцохын тулд заавал like болон sub дарсан байх шаардлагатай. Тэгээд коммент хэсэгт username бичээрэй. Одоо хэдүүлээ нэг хэдэн юу тарья? Хэдэн seed мэд тарья. <coughs> Хоо. За, which potion нааз болж байсан юм байна. За, одоо ингээд За, өөр чинь юу тарих вэ? За. Юу нь макс болсон юм бэ та? Аа. Тийм ээ. Яа. За, эдрийг түр авчи. Манай жоохон интернет муу байгаа болохоор жоохон гацж байх магадлалтай. За, одоо баг болж байна. За, энэ хэдэн guys. Э, түн түн. За, бас яах вэ? За, ингээд ингэж. За, ингээ болчлоо. Одоо эдрийг хүлээн. Эдгээр гэхдээ жоохон удах нь дээ. Бас юм daily reward гэдэг нэг юм юу гарсан. Би энэ дээр тоглоом дээр жоохон удацсан болохоор, тоглоог удацсан болохоор хэд өдөр алдсан. Жишээлбэл нэг буудах болгонд нэг ингээд нэг юм нэг юу асгадаг. Ooh, crate. Crate. Эндээс seed авдаг байхгүй юу? Тэгээ би сая нэг мангар том байсан энэ pine a present 55%. Би одоо энэ Chili Chili Leonis энийг л очвол болох гээд байгаа юм даа. Гэтэ удахгүй авах гээд байгаа юм. Бас нөгөө нэг ингээд тийм юу юунгүү тийм тусгай юмнууд өгж байгаа юм байна лээ. Яа, энэ юунаас 1 минут дууссан гэс яачвал гоё ихгүй юу? Ха, level 2 боллоо. 100. Яа, болчвол сайн миг нү. А, жинхэнэ сайн биш ээ. Хөлх. Made in China. Аа, тэгж яа тэ. За, мөнгнүүдээ. Авчи. Энэ мөнгнүүдээ авч явахаар та нар сайхан нэг лайк болон саба дараад өгөөрэй. Хаалаа. Болцсон байна. Нөө 30 аа. Ядаж. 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 No, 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 no. Аал доошо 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 доошо. Гүүгээрээ. Э. Зэж. Ха. Болцсон. Йоо, чадсан. Нааш нөгөө нэг юугаа авч чадсангүй дээ. За, яах вэ? Зүгээр юм чи. Йоо, одоо энэ гурыг Rocket Pod юм бол дээрс Rocket Pod юм шүү. Аа. Мм. Мм. Нэм аватартай. Тоглож ин доо.. Манайхны бүр 90 хэдэн хувь нь лайк сабаа дардаггүй юм билээ. Дарахгүй үзээд байдаг юм билээ. Тийм болохоор гяс нэг сайхан лайк болон сабаа дараад өгөөрэй. Йоо, хоолой. За, guys, бичлэгээ өндөрлөцгөөе. Тэгээд гоё үзсэн байх гэж найдаж байна. Bye.